Европын шилдэг брэнд Польш улсын Космел халаалтын тогооны Монгол дахь албан ёсны борлуулагч Нартын голомт компани үзүүлж байна. Cosmel брендийн XCO цахилгаан халаалтын бойлер нь XCO L2 болон XCO L2P гэсэн хоёр хувилбартай. XCO L2P гэсэн цахилгаан халаалтын бойлерыг зөвхөн шалны халаалтын системд ашиглана. Харин XCO L2 цахилгаан халаалтын бойлер нь радиаторын халаалтын системд болон хэрэглээний халуун усны хослолмол бойлертой зэрэгцүүлэн ашиглаж болно. XCO L2 цахилгаан халаалтын бойлер нь 4 кВ-аас 36 кВ хүртэл хүчин чадалтай байна. Өөрөөр хэлбэл 40-оос 380 м квадрат талбайтай объектыг халаахад ашиглана. 4-өөс 8 кВ хүртэлх хүчин чадалтай бойлеруудыг 1 ба 3 фазтай цахилгаан сүлжээнд холбож болно. Тодруулбал 220 болон 380 вольттой алинд нь ч холбож болно гэсэн үг. Харин 12 кВ-аас дээш 36 кВ хүртэлх хүчин чадалтай цахилгаан халаалтын бойлерыг зөвхөн 3 фазтай цахилгаан сүлжээнд буюу 380 вольтод холбож ажиллуулна. Европ стандартыг Монголд нутагшуулагч Нартын голомт компани.